Карантинлэгдсэн машинаа хадгалахдаа юуг анхаарах вэ? Хөл хорионы улмаас машинаа удаан хугацаанд зогсоож байгаа бол доорх зүйлсийг хэрэгжүүлээрэй. 7 хоногтоо нэг удаа асаагаарай. Энэ нь аккумуляторыг цэнгэлж хэрэгтэй үед асаахад хэрэг болох үед цэнэгтэй байлгах зорилготой юм. Харин аккумулятор толгоогоороо баалдаг бол глэмийн салгаж байгаарай. Мөн холбогч, албадан асаагч гих зүйлийг багажиндаа бэлтгсэн байвал тун зүгээр байдаг. Салонуу цэвэрлээрэй. Удаан ажиглаагүй машины салон битүү орчинд байхаар эвгүй үнэр шингэдэг. Үнээс сэргийлж бохир салонтой байгаа бол ядахтаа тоос сорогчоор үнэр гаргаж байгаа зүйлсийг цэвэрлээд хадгалаарай. Дугуйг хийтэй байлгах. 7 хоногтоо нэг удаа байрлалыг өөрчлөх, хий суларсан бол даруй нэмэх зэргээр нэг тал нь хавтгай болж бүтцэн нэвдрэхээс сэргийлээрэй. Кардан татаад хэрэггүй. Уруу налуу газар машины зогсоох бол ашиглах нь зүйтэй хэрэг. Харин тэгш газар кардан татаад хэрэггүй. Энэ нь тормоз зэв үүсэх шалтгаан байж болдог. Бага шатхуунтай үлдээгээд дэмий. Хэрвээ бага бол банк дотор зэв үүсэж болно. Сэргийлэхийн тулд дүүргээд түлшний нэмэлт автохимийн бодис хийчих хэрэгтэй. Ингэснээр хананд илдэв бохирдол үүсэхээс сэргийлж болдог.